Шинэ сквотлын шатхууны хангамжийг нэг компани хамтарсан компани монопол эрхтэй өгснөөр шатхуунаа хэмд үнэтэй авах гэж байгаамаа гэсэн товч утга санаатай хууль орж ирж байна л дээ. Тэгэхээр одоо энэ компани чинь одоо үндсэндээ бараг 100% монопол нийлүүлдэг юм байна. 1600 орч хин үү? Хамтарсан компани байгуулад монопол эрх өгчгөөр 200 300 500 долллараар хэмдрэх юм байна гэж байна. Тэгэхээр энэ энэний цааны эдийн засгийн би одоо миний ухаан хүрэхгүй байна л дээ. Эдийн засгийн яг ямар утгатай байгаа. Одоо зүгээр 100% нийлүүлээд өгжөөсөн үнээс монопол эрх өгчтэй хэмдруулъя гэдэг чинь энэ эдийн засгийн санал уу, улс төрийн санал юм уу? Одоо өгөөд ашиг болдоо явж байгаа үнээс монопол эрх өгчгөр чинь хэмдруулъя. Энэ чинь нэг тийм эдийн засгийн ямар ч та нар онгоцны үнэ тэлбиз хэмдрэл гэдэг нь эдийн засгийн утгыг нэг ч зөв харагдахгүй шүү дээ. Одоо 100% нийлүүлж байгаа компани. Тэгэхээр энэний чинь цаана монголчийн өөрөө далаад гарцгүй автозамаар хоёр улс хоёр хоо улстай хэлдэг автозам төмөр замаар хэлдэг үлдсэн ганц зам нь агарын зам. Агарын замын дахиад нэг хөрштөө бэлгэлж байгаа юм шүү. Түлшхүү хэдэн онгоцтой болох гэдэг юм шүү. Тэр лүү хийх түлшийг саяны хоёр хөршийн маань нэг нь мэддэг. Энэний чинь цаана яг эдийн засгийн утга хэрн байна уу? За дахиад дээрэс нь агарын тээврийг либералчилна гэдэг том мөрийн хөтөлбөр танаа намын мөрийн хөтөлбөрт болоод засгийн чинь мөрийн хөтөлбөрт байгаа. Альва салбарыг либералчилна гэдэг чинь энэ салбарт оролцож байгаа оролцогчдыг өрсөлдөөнийг нэмж илүү чөлөөтэй болгоно гэсэн утга санаа цаана явж байгаа. Тэгэхээр нэг олон улсын санкцд орж байгаа, хоригд орж байгаа улсын нэг компанитай хамтарсан худалдааны компани байгуулад улам эн чинь нэг тийм чөлөөлөлтийн эсрэг монополийн тухай зүйл яригдээд шүү дээ. Нөгөө нэг мөрийн хөтөлбөрийн либералчлал энэ төр гээд олон зүйл чинь хайчваа. Тэгэхээр эндээс нэг ганц хоёрхан бараг ганцхан асуулт л байгаа даа. Энийний цаана бол миний хувьд бол зүгээр энэ эдийн засгийн ямарч утгахгүй байна. Зүгээр л улс төр юм уу өөр зүйл үнэрт чинь. Та нарыг бодит байдлыг хэлж ингэж монопол Монголын агарын орон зайд ямар улс ямар онгоц нисэхгүй байхыг бараг шийдэх энэ эрхийн тухай яриа цаана яваад байна уу? Нөгөө талдаа энэний цаана тийм бусад шатхуун төлшин дээр тийм дарамт шахалт байгаа юм. Ингүүл хэмд өгнө гэдэг юм уу? Ингэхгүй бол шатхуун өгөхгүй гэдэг юм уу? Энийн дээр нэг хариулт өгөөч. Энэ компани 100% одоогоор хангаж байгаа юм байхгүй цогт хөрлөгч байна. Би танд 9 сарын 1-ээс 10 сарын 31-ний хооронд энэ 2 сарын хугацаанд Мэргван гэж компани 29% нийлүүлсэн байна. За энэ Aviation Pool гэж компани 24% нийлүүлсэн байна. За үлдснийн Эрдсойл компани нийлүүлсэн гэсэн үг. 47.8% баг шүү. Тэгэхээр өнөөдөр энэ компани одоо монополоор 100% нийлүүлээд байгаа юм бол байхгүй. Тэрнээс гадна өрсөлдөө л оруулж байгаа юм. Жинхэнэ таны хэлж байгаа либералчлал бий болж байгаа юм дотор. Өрсөлдөөн бий болж байгаа. Нийлүүлж байгаа компани нэг биш. Танд би нийлүүлж байгаа компаниудын хэлье. Роснефт, Газпром, Янсаг, ДВОЙЛ, Гунвор, Трафикура. Эдгээр компаниудаас авч чинь. Авах бүрэн боломж аа? Бүгд Оросоос. Тэгээд яагаад хямдхан нисч болох бид нар яагаад биш тээ хямд онгоцныхаа төлшийг хямд нийлүүлээд плэднийхээ үнийг буулгуулах ажил ингээ хийж ич эн чинь бодиттойгоор хямдрна гэж байна шүү дээ. Энэ яагаад танд өөр сонсогдож байгаа юм? Та хэрнээ бол энийг маш сайн ойлгох хэрэгтэй хүн. Маш сайн бол Арцсан нам дотроос бол хамгийн сайн ойлгох хэрэгтэй хүн та. Тэгэхээр би хэлж дээ шүү дээ. Энд чинь харин бол монополиг задлаж байгаа юм. Өмнө нь харин монопол байгаад плэдний үн өндөр орон нутгийн онгоцнууд нисгэд хүндрэлтэй байсан. Манай онгоцнууд гадаадд очиж сумалдаг байсан бол энийг чинь харин бид задлж штэ. Танд би бол энээс өөрөөр яаж ойлгохдгийг би бол ойлгохгүй байна. Тий, цогтгор гэж бас ойлгох ёстой. Мэдээл бас багтаа байж магадгүй. Урд нь монопол болоод хэтэрхий өндөр үнэтэй дэлхийн зах зээлийн үнээс 500-аас тийм үү 700 долларын илүү үнэтэй 1000 байсан бол 1500, 1700 долларын үнэтэй шатхуунуудыг хэтэрхий монопол цөөхөн компаниуд бас нийлүүлдэг өгсөн хувьд нийлүүлдэг байжээ. Үүнийг задлахын тулд өнөөдөр төрийн өмчлөлт компани байгуулад тэр компани нь дөнгөж 22 онд үйл ажиллагаа явуулж эхэлсэн Эрдсойл компани тийм үү? Энэ жил үйл ажиллагаа эхэлсэн тийм ээ?
Тэнжлийн 8 сараас. А энэ богинохон хугацаанд хямд үнэтэй тэр 1700 байсан 1 тонн 1700 сонгоцны төлшийг 1340 болгочих. А тэгэнгүүт зах зээлийн 60% эзэлсэн. Нөгөө авиа компаниуд ч бүгдээрээ хямд үнэтэй шатгууллаа яваад одоо 60% эзэлсэн байж байна. А одоо энэ хууль ороод ирэх юм бол энэ хуулийг баталчих юм бол төрөн Ганбатар сайд хэлсэн бас хэлсэн манай уулуурхай амныхан. Орос нефть компанийн тийм өшөө дахиад 1350-аас ч доош нь үнийг 200 гаруй доллар буулгах асуудал урд нь бол мэдэгдэж байсан. Энийг цаашд хилэлцээр шийдэх нэ гэж байна. А энийг бид нэр тийм үү одоо байж байгаа хувийн компаниудын үнээс түрүү ярьсан тийм үү 300-аас 500 доллар хүртэл ингэ буулгах бололцоотой болно гэж. Ийм байдлаар үндсэндээ бол өрсөлдөөнийг дэмжиж байгаа. Өрсөлдөөнийг өрсөлдөөн бий болох гэдэг. Өрсөлдөөн бий болж чаж үн хямдарна. А үн хямдарч чаж арталт нь нөгөө тийзний чинь үн хямдарна. А гэхдээ тийзний үн чинь хямдрахтай би хэлсэн шүү дээ. Тоонуудыг одоо манай мөнх наснаар нэмээ хэлээд өгчих. Манай авиа компаниуд агаарын төв либералчл одоо хийгдэж байгаа. Авиа компанид урд нь ерөөсөө зорчигчоос илүү онгоцны төвшө хямдах авцардаг. Сеулээс тийм үү? Бээжингээс, Москвагаас ягаад бол төлш хямд учраас онгоцныг ачааны дийлэнхт нь төлш ачж ирдэг байсан. Энэ тоонуудыг одоо хэлээд өгч хэдэн жил тэгж явсан. За агаарын төврийн либералчлын хүрээнд одоо 19 онгоцтой байсан бол сүүлийн 3 сарын хугацаанд үндсэндээ мяат нэг том онгоцтой боллоо. Бизнес компаниас том онгоц оруулж ирлээ. Өнөөдөр одоо Airways, Mongolian Airways компани 2 одоос Airbus 320 одоо онгоц оруулж ирж байна. Ийм байдлаар үндсэндээ бол агаарын төврийн либералчлын хүрээнд манайхан бол онгоцуд оруулж ирж байна. Одоос олон чиглэлд олон улс руу нислэхүү зэрэг бодлого барьж байгаа. Ингээд бас онгоцны төлөв хямдхан баах нь Монголын иргэд гадагшаа аялахад жуулчлахад за мөн гаднаас олон жуулч ирэхэд бас энэ тийзний үнийг хямдруулахад одоо бодлого хэвдэн барьж байгаа. Энэ хүрээндээ гадны авиа компаниуд дэмжин, дотоодын авиа компаниудлаач гадагшаа нисэх одоо бололцоо боломжийг бий болгоно. Орон нутгийн нислэгээ сэргээх бас бодлого бас давхар явж байгаа маа. Үүнд бас энэ шатхууны үнийг хямдруулах, онгоцны төлсний үнийг хямдруулах бас чухал нөлөөтэй юм аа. Өнөөдөр овсруу нисэхгүй байгаа ч онгоц. Орон нутгийн нислэг сэргээмээр нь. Яагаад гэвэл үнэтэй учраас хүн нисэхгүй байна. Яагаад плэд үнэтэй байгаад байна? Онгоцны төлс тодорхой юмж нөлөөлж байна. А гэхдээ онгоцны төлс нэг шалтгаан өвнөөс гадна би түрүү хэлсэн. А тэр нэмэгдсэн өртгийн албан татвар бусдад салбаруудаас авдаггүй агарын тээврийн салбаруудаас нь. Энд дэр анхаарах хэрэгтэй. Бус салбартаа тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлдэг мөртлөө бид үзүүлэхгүй байна. Иймэрхүү хүмүүдээр амин цогтгөл гисүнч анхаарад өгөөч. Тэгэх юм бол улс руу ард иргэд чинь хямдхан үнээр нисдэг болчих гээд байна. Гадаад руу монголчууд манас хямдхан үнээр нисдэг болчих гээд байгаа маа. Энэ талаас нь та хараад өгөөч. Би үндсэндээ асуусан асуултанд хариулт авсангүй л дээ. Нэг улсаас 3 компани оруулж ирээд 1600-аар зардаг байсныг монопол болгоод гэхээр цаад улс чинь яг хэмдруулаад яг ямар өгөөж хүртэх гээд байгаа юм бэ? Тэр нь ойлгомжгүй. Энийний цаан чинь нэг тийм эдийн засгийн биш харилцаа харагдаад байна л гэж л асуусан л даа. Нөгөө талдаа тэр түрүүний асуулт энийний цаан чинь өөр улс төрийн шахалт дарамт байна уу? Ингэхээр ингэхгүй бол нефт үтээгдэхүүн нийлүүлэхгүй гээд байгаа юм уу? Илүү үнтөө өгнө гээд байгаа юм уу? Энэ зүйл байна уу? Энийн дээр дахиад тодорхойлоод өгөөч. Өөр энэ ажлын хэсгийн болоод энэ хүмүүсээс нэг асуухад тэр дурн говийн нефт боловсруулах үйлдвэр энэ худалдааг нь хариуцах гэдэг юм уу? Танилцуулга дээр тийм юм байна лээ. Тэнд нэг нефт боловсруулах үйлдвэрийн төслгээд явж исэн баг энд олон улсын худалдаа эрхлэх гэдэг байгаа чим шиг тийм танилцуулга харагдсан. Тэгэхээр эн чи өөрөө нэг эдийн засгийн төрөлжилт олон утга санаагаараа тэнд нэг өөр утга санаатай төслийн баг энэ бол эдийн засгийн бас зүгээр яг бооны нийлүүлэгч энэ салбарт орж ирэхийг хорьцсон байсан. Тэрийг л нээж байгаа. Гэхдээ жижиглэн худалдааны салбарт бооны нийлүүлэгч орж ирэх хориотой хэвээр байгаа. Жижиглэн худалдаа гэдэг нь одоо колонкууд А92 дизел, А80 95 дээр гэсэн үг. Цаашдаа тийм зүйл болохгүй гэдэгтэр одоо баталгаатай хэлий. Тийм юм байхгүй. За мэдээж агаарын тээвэр дээр бид ямар бодлого барьж гэнэ гэвэл жуулчийн хөрвүүлмээр байна. Орон нутгийн онгоц нисүүлмээр байна. Манай онгоцуд дотоодоос сумалмаар байна. Бусад улстай өрсөлдмөр байгаа юм. Ийм үүднээс манай тавьсан хүсэлтийн дагуу л явж байгаа ажил. Түүнээс биш Роснефть компани өөрсдөө үсээд энэ юм яваад байгаа. Бид агаарын төлшөө хямдруулах хэрэгтэй. Би дөрөв Японы үнийг, Солонгосын үнийг зүгээрч нэг уншиж өгөөг. Дизель төлш нь болоод тэр машиныхын бензинүүд нь үнэтэй байдаг бүр. Та сайн мэдчихэе. Харин агаарын төлш нь хямдхан байдаг. Энийний цаана